Улсынхан Ассоциацийн дээрэгдэх Улсынхан Хүний Нөөцийн Хөгжил Төрийн Бүс Байгуулг нь MMCM болон Тайсонс Гадаад хатан шууд зохион байгуулахаар болсон байна. Уг сургалтаар Улсынхан бизнесийн ашигтай үйл ажиллагаа, аюулгүй байдлын хамгаалалт, нөхөр сургалтын сүл үеийн хамгийн шинэ технологиор танилцж, мөн дэлхийн тэргүүлэгч компаниудын төлөөлөгч мэрэгчлэгчтэй уулзах танилцах боломжийг олгох юм байна.